Би ганаасаа тусчаасан. Тэг болчихсон. Бүкүү. Сандартаа. Одоо бууж болох уу? Илүү гоё. Яг л би буцаад найзтайгаа уулзах гэж байсан. Одоо илүү амар тайван бол. Тэгэл ер нь л хэвийн болох байх дөө. Илүү тайван. Гэхдээ бас өвчнгүй байна гэдэг чинь сайхан. Өвчнөөс дандаа айж явах чинь хэцүү шүү дээ. Миний сэтгэл амарна. Гоё аз жаргалтай байна л гэж бодож байна. Хүмүүс бүгдээрээ аз жаргалтай болно. Гөө бол. Гадаадад явж сурах эднэр тэрийг үргэлжлүүлнэ шүү дээ. Усан. Өмнөхөөрөө энгийнээр л байх ах. Хүмүүс тэгэж их үхээд байхгүй. Арай илүү гадуур эрх чөлөөтэй явах юм уу? Ямар ч хийсэн гоё болно. Бүх юм хэвэндээ ороод хүмүүс баярлаа. Аз жаргалтай гоё ах. Яагаад гэвэл энэ вирус ямар ч халдвар байхгүй дахиад байхгүй болохоор. Сайн амьдрал буцаад хэвийн болно. Тэгэл сургуультай 5 хоног явчихвал. Сайхан болно. Сайхан болно.